Сайн бацгаана уу хурд хамтлагийн дууссан цэргийн бодол дууны гитар хичээлийг үзүүлээ. Энэ донд 5 аккорд ашиглаж байгаа. За эхнийх нь ми минор, тэгээд ля минор, ре мажор, соль мажор, тэгээд си септ гэдэг аккорд байна. За энэ тавыг ашиглана. За ашиглах цохилтын хувьд бадаг тахилт дээр бас өөр өөр цохилт ашиглаж болно. За тэгээ нэг мөрөнд саяны цохилт 2 бүтэн одоо орох хэвээр. Тэгэхээр эхний мөрөнд жишээлбэл ганцхан аккорд байгаа учраас энэ аккорд дээрээ саяны цохилтыг 2 удаа хийн. Хоёр дахь мөрийг харах юм бол 2 аккорд байна. Тэгэхээр эхний аккорд дээр нэг бүтэн цохилт, хоёр дахь дээр нь дахиад нэг бүтэн цохилт нийлээд 2 бүтэн цохилт болно гэсэн. За харин дөрөв дэх мөрийг хараарай. 3 аккорд байна. Гэхдээ эхний 2 аккорд дээр нэг бүтэн цохилт тус тусад нь хийн. Си7-т яриад тэгээд сүүлийнхаа ми минорыг бариад 2 бүтэн цохилт хийнэ. За ийм байна. За эхнээсээ бадаг хэсгээ явж үзье. Болох нь. За тахилт хэсэг дээр арай өөр цохилт ашиглаж болно. Доошо, доошо, дээшэ, дээшэ, доошо, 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 дээшэ. Энэ цохилтыг ашиглана. За 1 и 2 и и 3 и 4 и и 1 и 2 и и 3 и 4 и и цохилт байна. За энэ цохилтыг ашиглах юм бол нэг мөрөнд нэг бүтэн цохилт хийн. Тэгэхээр эхний мөрөнд жишээ нь 2 аккорд байх юм бол цохилтоо голоор нь хуваана. Хуваахдаа ля минороо барьлаа. Доошоо 2 цохилтоо хийлээ, ре мажор барьлаа. Дээшээ цохилтоосоо өргөжлүүлнэ. Тэгэхээр за дахиад хэсгээ явж үзье. Цэрэг би чинь ингэж батгаар Цэжин батар минь гал дүүрэл зэд Цэвэр сэтгэлийн уяасаа дуурч Цэрийн гарангаас чам руу өмөлдөнэ. За дахиад жишээ олгоод өөр нэг бадгийг нь өөр хоёр дахь тахилттай нь дуулж үзье. Иймэрхүү амархандаа байна. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Асууж тайлбарлах зөвлөх юм сэтгэл хэсэгт бичиж үлдээгээрээ бас subscribe гэсэн товчин дээр дарж бидний ажлыг дэмжигээ мартваа. Баярлаа. Баяртай.